Асрын цэнтсүрэнгийн зохиол Халуун салхи 36°C Намрын өглөө чин ман эрт усаж зүөх тэрэгэндэ ган дулгырын хамт суугаад <плод> ажлынхаа газар руу явлаа. Гадаад <плод> явдлын амны тэрэгнэн сайд <плод> хараа энэ хэд дахин инээлээ. Думбогийн хөө багшигаа ингэж олон дахин инээхийг үзэж гүйвэ. Өнөө сахалт хоо зэр ташур далаад яв. Тэгж явхта боогод минь өөрөшөө хэмэн аманда өгөлсэй. Орс хөвлөлийн хорооноос ирсэн багштай өнөдр уулзсан. Конслийн газраас надад сайн хүн өгнө гэсэн. Уг нь багшин ажил хийж байгаад сүулдэ хөвлөлийн ажилчин болсон хүн гэнвэл. Ямар ч гэсэн мана хідэн хүнхдийг эртэмтэй болгоно байх. Хөөмэн чи тэр багштай хамтран ажиллав орс хэлэг яаж заахнов яابل хүүхдэд амархан ухааруулх мэ гэдгийг эхний үед мэдж ав мэд тий ч малаа маллахаас өөр эрдэм соёлгүй улс болоод байна монголын төрийг батжуулахд эрдэнтэй хүн хам гинч жохол эрдэм мэдлүгөө аваас төрийн хэрэг үйхэн жолоотойго мэдхгүй байсаар том улс өрөнд уусан шингэх болно Өнөөдөр тэр багштай ерөнхий said намнансрын даалам цэрэнчимэд бидний хэдэн хүн уулзах юм. Тэр багш Монгол хэл муухан мэднэ. Гэхдээ би тэр хүний их хэлээр ярь гин. Чээ тэр хүний ярьсныг даалам цэрэнчимд хэлмэрчилж өгөөрэй. Намнансрын бид хоёр тэрний яриг чамаас дөргүй ойлгов. Джа багшаа. Тэр цэрэнчимэд даалам орсол мэдхгүй юу? аадын гэсн ч мэдэхгүй гэв хэрвэ гандолгор сайн хэлмэрчилж чадвал цэрн чимэд богттоо уулзаад түүнийг сайн хэлмэрч хийж махтвэн тэгэхэр бидэнтэй хамт цагаан хаант орс улсад амхархан явах нь тэм учир ансал би гандолгорыг хэлмэрчлүүлэх гэж хичээгээд байгаа юм хэмээн бодов даамын хаалганы уудам сүх тэргнэс богта багш нь бас нэг энэйлээ ханд төржийн суудэг өрөө shovgor ороотой дүнзэн баашингийн хоёр давхарт оршдог ажиг у хятад хевс дэвсэж баашингийн хананд зурмал бурхны янз бүрийн хөрг залжэ урт siren-и шаралсан хоодолтой олон нам мөнгөн суурьтай янтай нарийн биернүүд мууту цаас метин зүйлийг нямбайланд тавьжэ нар нэгээгэ цанхаар тусна хандван хормогоор үүлэн хээтэ цэнхэр магнагдэл Мушгиортө улаан хүрэн ханнтаа өмсөн сүрлэг сайхан харагдана. Хасан дотор хураасан түлэн дээр сахалт өвгөн суугаад нөгөө маань бясалгаж байна. Чингтэл охтор хүрэн өмсөж, сарвчтай малгаа дохтуулсан орос баг гүйх шахам орж ирв. Хөтж өвгөн ихэц сандрам бослоо. Тэр орос өрөөнд орж ирээд малгаагаа авч ханд доторч та мэдлэв. Мэдлэх зуура миний нэр Михаил Васильевич Данчинов гээ. Ханддорж. За, манай Хэлмэрч ган долгор. Та хоёр танилц гээ. Тончинов ган долгорийн гарыг зөвхөн н аргагүй чанга атгаж. Тантаа танилцсандаа баяртай байна гээ. Ханддорж гдийд суугаад Тончиновга Монгол улс Манжийн төрөөс тусгаарлаад анхныхан ор сургуулийг байгуулах гэж байна. Та манай анхны сургуульд орс хэлний анхны хичээлийг заах нь дэ. Би өнөөдөр их баяртай байна гэлэ. Михаил толгой дохиж. Эх сайн байна. Төрөө тусгаарлаад уу саам байгуулад сургууль нээнэ гэдэг маш сайн. Би бол угаас багш. Гэхдээ бүр Орсхил утга зохиолын багш. Багшийн ажил хийхэн болоод 5 жил болсон. Явган явсаар дахин багшлахда Монголын анхны сургуульд багшлах нь ёстой хов тавлин гэдэг энэ байгаа да. Би дахин багшлах болсондоо их баяртай байна. Эрхэм хүндте Михаил Васильевич манай сургууль өдгөө 10 хэдэн хүүхдэд та бол Орос хэл заа. Монгол багш нарыг хэл бичиг тоо бодло дэлхийн байдлын хичээл за. Таны цалин пүнлүг гадаад явагдлын яамнаас сар бүрийн 100 лаг мөнгөр бодож олгоно. Манай хэлмирч Хархөө тантай нэгдэн ажилла. Энэ хүү цалин тусад нь олгоно гэж ханддорж хэлв. Танчина бол шулуун хамартаа ноговт төр нүдтэй ир байла толгойгоо жаахан тонгойход өдгөн хүрэн халимг нь дух руу норж нь нуруугаар тийм өндөр биш боловч твхээсэн зузаа мууртай харваас нүдэнд тулаан сэтгэлд дотн санагдна. Цэнгт сайн ави намнан сүрэн торгон тэлнийх ха хормоог шажигнуулан орж ирээд мал илцтал энэж сайн байноу танта энд уулзсандаа туйлын баяртай байна гээд орсоор урсгаж ихлээ. Михаил Васильевич толгойс эксэрч Хацрагцсан Монгол оронд ийм олон сайхан сэхэтнүүд байдгиймээ. Монгол улсыг энэ сэхэтнүүд Ардаан төшөглөн Манжаас тусгаарлаж, Богодгийн засгийн эрхийг нэрсүрээрэм булаан авч. Алц та бол, бол эдэнтэй ари өөрөөр ярьж болох юм. Гэвч эдцэм язгууртнууд зөвхөн өөрсдийгөө бодно гэд санав. Бас нэг хүн орж ирсэн тэр гүн сайд цэрэн чимэд байлаа. Тэр бэр чаадтай улаан хамбан дээлтээ өргөн улаан орхимжт өндөр овоотой малгай өмсчихсэн байв. Хар цахор нүдэн дээр нь ухаа тойа тулсан боловч хувцанда царай нээлт голгох хаажээ. Ганд булгар хэлмэрчилж тэргүүн сайдсрын чимэд тончино хоёрыг танилцуулв. Энчен тэгэд нөгөө багш мөн юм уу гэж элд голсон янзтай даалам асуулаа. Тончино бол уг язгуураас багши мэрэгжэлтэй Орос хвлийн газар тажилж байгаа. Орын консулын газар энэ хүнийг манай сургуйд ном зал харт тохоон томлж гэж ханддорчиг хэлэхэд цэрнчимэд овоод байгаа авч ширээнэ тавихад үсээ дөнгөж хосуулсан тул хоёр чихэн дэлдэж толгойнх нь хойх улаагаад нүур нь хар цохоортож инээд хөрмэр харагдах ажээ. Б богт энэ төр ин тэрэгүн яамны said даалам. Монголын төриг төшг төшмөд язгууртан нарыг бэлтгэх сургуй байгуулах гэж байна. Энэ сургаалд орс хэл заахаас гадна шашны сургаалыг уншиж баг хэрэгтэй юм гэхэд ханд дөрж бедний сургаал бол шашны сургаал биш шашинтай огт хамаагүй гэв. Ганд долгор ханд дөржийн хэлснэг дэрэгдээ суга оростон хэлэхэд цаатах нь хөнхөр ногоон нүдэрэ зэвүүн уу хаш хэрэг татан харуу. Орос багш хичээлийн дурм зааврыг уншиж зарим зүйлийг тэмдэглэн авч байлаа. Чингиснэ. Маргашнаас эхлээд би танаас сургуулт хичээл захад бэлэн байна. Би, бай. би өгн орс холны багш. Танай хүүхдүүдийг яг л өөрсдийн үр хүүхэд мэт хайрлан хичээл нөмцөө. Богдын төрд хэрэгтэй хүн болох хүмүүсийг хүмүүжүүлэх албанд томилогдсондоо баярлаж талархаж байгаагаа хэлэвч барахаггүй байна. Эрхэм ерөнхий сайд нам нан сурм болон бусад ноёдтой уулзаж ярилцж байгаадаа баяртай байна. Эрхэм тэргийн сайд даалам Таны лагшин тунглаг байж төрөө зүтгэх их үйл хэрэгтэн гялалцсан амжилт олохыг ёрооё. Богодгигэнд түм нас наслахыг ёроож байгааг минь айлтгаж өгнө үү гэхэд црин чимэд хоологоо засаад их дуртай байв. Тэрүүн сайд ган долгын хэлмэрчлэхий хичэнгүүлэн сонсож байсан авч эн шинтгэр зөлег яасан сүрхийн хэлмэрчилх юм. Хаанд дөрж намнан зүрн хоёр ийм чөтгрүүдийг бэлдэгэн дэ Им чарлаавнууд олширвал бурхан шашныг ойлгохгүй. Шонхор орсуудтай нийлээд бидний гад уурхах болно. Хаанд дөрж эрдэм сурхайвыстай хөөхтүүдийг шилж сонгож авна гэж гайхуулад байснаа. Ийм гайхлуудыг авах гисэн хэрэг байх нь. За гайгүй ээ. Би та нарыг богдд айлтганаа гэж хорсон. Чингис нэ. Би бас орс улсын дэд язгууртан хүмүүстэй ярилцсууд сайн тэд бол сайхан хувцтай эвэлдэг зөөлөн зантай байдаг юм бэ лээ гэв. Чингэхтэй битүү утгаар тань чин аавыг дайраад авчээ. Гандуулгаар сэрэн чимтэн хэлснэг сөрхий онож орчуулсан бололтой. Наннансрын ханд dorch хоёр толгойд их. Дараа нь ханд dorj сургуулийн байр хичээлийн хөдөлбөр цалин хөлсний тухай ярьж даалам хамрыхаан тамхийг тодч суулаа. Тэр орос хэм шиг монгол хэм шиг багш Яагт ча богдийн хүрээнд байдаг баян хотлд ачны хажууд буургүй харагдах цэрнчимд дотрон их гол. Дааламын тэр дүнсгэр царай ажгласан нам нансүрэн. Дотод яамны тэрүүн сайдд айлдах зүй л байгаасан болов уу? Гэхдээ даалам танчин овойг ширв татнэг хараад. Нааддад ярьх юм аа лгаа да. Сургуулийн ажлыг та нар хариуцсан. Бидэнд ийм сургууль огт хамаагүй. Оста, гейд, гархта, бэ, хэдэч, болуч, үрхаран, Би өөртөө багт гэгэнд бараалхах ёстой гэд хормооны сэксрон босов. Даалам тэндээс гарахтаа мо саан чарлваанууд тегэж бай гэж санаад алхав. Тэгтэл ханд доржийн хөтж дааламын өмнө сөгдөж мөргсөн боловч мотрын адс тавилгоо дээгүүр харан дэрг дүрн өнгөрчээ. Би өөртөө багтд ава нэр хүн толсон. Падам дорч натас тутахгүй гэж өдөр бүр богд эн руу харайлах болж падам дорж бет хоёр хойола хацгаралтай өөрсдийн хүч чадлаараа шан зов даалан болсон богд гдгэн яах энэ монгол улсын төлөө зүтгэж байгаа хүнд дуртай жав зандам хутагт одоч ходол хэлдэг хүн олш ширч Тэр уулсууд ал богтын сэтгэл санааг үнэлээд байна. Бас цагаан дарын сэтгэлд юм нийцүүлнэ гэдэг хэлбаргу болжээ. Уулсын их дагн гэж өргөмжлөгдснөөс хойш бүрч орторч. Гаар саар гаарсар богт гэгэний мэдлэг булаацалтах болсон байна. Албан тушаалд тохоон томлөгдохын тулд мана лам нар цагаан дард дойлогнонгүй их болж эрвэ бог гэдгийг эхнэрэн цаагдж чаддахсан бол яалаа гэж юм болох вэ? Эхнэрэн толгойдэрээ гаргасан богдгийг яаж Монголын төрийг өдөртөд чадах вэ лээ? Цагаан дарыг хэн нэгэн ятгахж бадамдоржиг надаас ээлөө эрдэм номтой лам гэж итгүүлсэн бололтой. Богд оч дэр нэг темирхүү үг битүү утгаар хэлсэн. Ман аа бог гэдэг их хашир төвдөө манжийн төрөөс тусгаар болж өөрөө хаан ширэнд суугаад биднийг эхнэрээс нь дорд үзэхнэ хаандван бол зөвхөн орсэг гэдэг намнан сор няахв хааша ч ергеч эмэвтин төр ин эрх мэтлийн төлөө ёс тог гэдсэнтэн хөлөөн жийлцэг цаг эрдждэ хэмэн ботсоор явла Тэр орой ган долгар JJ мата уулзгаар гарах гэтэл жалма ихнартэй өөдөн дээр тааралд. Ийч, би гээртэ хараа дэрийе гэж санаандгүй хэлтэл жалма ихнар ган долгарыг тэмрэн үнсэж. Миний хөө минь хөөгэс минь хооч намайг хинч ичий гिच дуудаж байгаагүй. Гэдвэллээ. Тэгэд нiléэн тайвширч. Миний хөө үнэс хооч намайг даанда ичий гिच дуутараа гэж боёла. Гандолгор жалмаа авгаы өрөвдөв. Гандолгорыг очиход жийжээма ухтан ирээд гараас нь хөтлөн яв. Жийжээмагийн төрөлхийн үтсгэлэнд царай нь алт мөнгөн эдлэлэн өнгийг бууруулж байла. Гандолгор үтсэн харсан болгоноо жийжээмад ярьж цаатах нь. Чимэнтэгэд ар саранд очиху гэлээ. Мэдхгүй ханд багш өнөөдөр тэр тухай юу ч хайлтсангүй гэхэд битгий яваасав хүлээ би чамайг битгэртлээ санана тэрэнд орвол хоёулаа соож байсан нь дээр гээ хүүх чиг гэнэтгэн инэ хоёулаа ханд багшинд очиго чи миний хуураа хийжтэй танилцалта хуураа хийжтэй ч уулзах юмсан яасан өрөвдөлтэй билээ хөөхий би танаа тэнэг зарцтай танилцах гэсэн юмсан бас саруулын авгатай танилцаж ихэр хөөхтүүд игэн үзмээр вэ Тэглэлчий надтай хамт хамт ваксинд очилт. Би хамт төрж байгаагаас чахан айхт байна. Хаанд вакс зарц наран хүртэл загнадгуума. Тэдний гэр оронд хэрвэл мар ганч байхгүй. Ямар сайхан юм бэ. Би тийм өвтөх ин хайлт дуртай. Хоёул яг тийм айл болно гэд ган долгырын өдөөс ширтэ. Тэглгөө яхав. Аа надтай уулзна гэд удахгүй ирэх ба өөрсдийнхээ тухай би эцэгтэй хилнэ гэхиэд жийч има дуртай байсан хэрнээ еэ yeah, бурхам ин чи эцэгтэй хэлэх хэрэг байнуу да, та боход гээг минь гэж химэн баягта наргагүй хэлв маргашнаас эхлээд зарц нартаа хэлж хашаа баашаан га цэвэрлүүлнэ эцэг чи намайг арчаагүй юм гэж голчихв үл я эхнэр усэ авч гизгэсүүл чинь чинь хин хатамтаага яаж болцон та нэг л зүрх алтаад байна Танай эцэг намайг гол бол чи яахан миний эцэг ухаантай болохоор юм бүхний нарийн учрыг ойлгоноо чамтай суу гэж хэлнэ байх ягт юу хийх хэлнэ гэж бодож байна бэ төрсэн эцгийнхээ ааш араншиг мэтэлгүй яхав дэ хоолны дараа ганд долгор чирийн ард өвгөн шиг бөхтीत суугаад нам оншо бурхны сургаал юм уу богдын л үндин юм уу гэж жижиг ма санаххан Арст Танченко надад ганцаараа уншаарай гэж өгс юм. Чамд би утгыг хэлж өгнө. Тэгэхээр чи надад ярьж өгөөрэ. Миний нойр генетикэн хурцглээ. Би нөгөө рүүд очиж хэвтлээ. Тэгээд би уудахгүй хоноос ч наачна. Өглөө нь ган дулгар сүөх хэрэгтэйгээ. Танчин овоойн байшингийн урд очилгаа. Тэр багш ягдгийн өргөн чөлөөний ард хуучин дүнцэн байшинд суудаг аажаа. Танченов гертэ ганцаараа суух бөгөөд байга хөрөнгө нь Башингийн хан төшөүлэн хураасан олон нам. Нөгөө хөрш Оросынх бол ам бул хоёулаа. Тэр хоёр айл хөрнгө зор муута болох нь харахад амдашгүй. Танченов их хөвгөлтөгөр инэж өглөний мэн гэснэ. Гэгэн томглог өглөө боллоо. Хүүмэн одоо нойрнаа сонсэр гэрэлд сайхан үтэнэж гэгэн од шиг гялалзад бос гэж уншлаа. Гандуулгар энесээр зохсов. Тэднийх том хашааны хаалгаар орох үед хэдэн хүүхэд дүнзэн байшингийн довжан дээр зогсож байлаа. Орс багш ном дептрэ барин сүхтэргнээс бооход хүүхдүүд аахмит боогнорв. Гандуулгар нэг өрөө рүү шагаагаад "Ноён Төшмэд Боян Батрах ирээгүй байнуу?" гэж дэрэгдээ зогсож байсан хөнгэс асууход Сургуулийн дөжмэд багш өчигтрөөс хаш ирээгүй гээ. Дээр ja, та нар хичээлдээ орцгоо. Джа ja, багша. Хүүхдүүд намхан ширээнээ ард сууж, орос багшийн хөдлөх бүрийг ажиглаж байлаа. Том толготой нарийн хөмсгөөтэй хүү. Багша бэд ногоон дарихад автху гэлэ. Гандулгар учиргүй инээж, Дохийн бадрах багш та нарт дариг заагаа юу гэхэд мөн хүү бүлтэтэл хараад би эдийн дөр юу ч заагаагүй гэлэ. Бентнера өнөөдрөөс эхлээд та нарт орс багш хичээл заана. Энэ багшины нэрийг Танчинов гэдэг юм. Гэхдээ бас жаал, нэг нь уснаа жаал яаsg хэзөө нэрте багш вэ гээлээ. Орс багш биднийг цодох болоо гэж нэг нь шивнэ. Сайн байцгаанау гэж орс багшиг мэдлэхэд нэгж хариу хэлсэнгүй. Хөөхтүүдээ орс багш та нартай мэдлж байна. Мэн. Та нар өөдөөс нь мэдлэх ёстой гэ. Мендэн үгийг зааж өглөө. Хүмүүсүүд жиг жуг инээлдэж ямар хачи мэдлээд тгийм бэ гэцгээн. Тань чин ноо тоолж үзвэл яг 13 хүн хөт байла. Михаил Васильевич орсгон байсан болохоор жаахан дург байсан авч. За тэгээд хүмүүсүүд нэмэгдэнэ биз дээ гэж хэлв. Нэг хүн хөт байгаамаа авиаста сайн хүн хөт олно гэсээр байгаад өд их хурлэ гэх. Орос багш толгой дахид суула. Танчин ол. Орос цагаан толгой ном гаргаж өмнөө тавиад үсэг зааж эхэллээ. Тэр орос гинт монголоор кирилл үсгийг тайлбарлаж эхэлэхэд хүүхдүүд чимээгөө болов. Ган дулгар төөний хичээл заахыг харж байснаа. Ном уншиж эхэллээ. Дараагийн хичээл дээр хүүхдүүдтэй энгийн ярилцж байлаа. 13 хүүхдийн 10 нь 8 дэх төсмент энхүүхэд 3 нь Баян хотлд ачны үр садажэ. Танчинов хөөхтөд үлгэр ярьж, жаалууд түнжин толгоогоо хөдөлгөхгүй. Айхвтар твчэртэ сууж байла. Хичээл тарахд төшмөнтийн хөө танчиновын хажууд ирж, таа маргааш бидэнд бас монгол үлгэр ярьж өхөө. Хаа яа хаа яа ярьж байна? Чэ юу гэж гэхэд жаалху түнжин толгоогоо нэгэлж би дантаа хичээлдэ ирж байна гэ. Та наар миний заасан номыг цэжилж ирвэл баярлах болно. Таны заасан үсгийг бид амархан зэжилнэ. Бид чинь цагаан, ногоон дариг хийх үед дорноо цэжлэж ирдэг юм чинь. Сайн байна. Маргааш өглөө би та нартаа орсор мэдлэн гээд мэдлэг хийсэг зааж өглөө. Ханторсын конслын газард баян худалдаачин Иван ирвэл Тэр бүр шинэхэн саарал костюм өмсөж, нүдний шил зүвж, том шляпа салгаагартаа барьсан байлаа. Худалдааны төлөөлөгч хар сахалтай өндөр нуруутай эр энеэмсэглен угтв. Иваны Бавгаан савруу шиг том гарыг атгаж, "Эрхэм нөхөр минь сайн байна уу?" гэхэд эрхэм Дэцийн амрыг эри, "Таны эрхэлсэн төрийн ажил анжилттай юу? Эзэн хааныханд төлөө зүтгэж явандаа, эрхэм худалдаачин, тавтай сууж ярилццно" гэхэд Иваан суула. Эрхэм дээдсэ гээд улан сахлан шувтарч нүдэн өнйлгв. Цингэл хэнцэр ховцтой залуу бүсгүй товар товар алхан орж ирээд мөндөн аягтай цаг тэр хоёрын өмнө тавиад эргэв. Худалдааны төлөөлөгч мөрөнд дээгүрэ эргэж хараад Юmba миний өрөөнд хүн бидгээ оруулаа гэхэд гоолиг цэвэрхэн хүүхэн дороон зогсож эрхэм дээдсэ мэдлээ гэж өгүүлэт гарч удаа Өнөөдөрс эхлээд би танд эзэн хааны нэрийг барьж чухал үр өгөөв гэхэд Еван босон харайх гэхтэн зөөгөр суугаад анхааралтай чагнаж байна. Та эзэн хааны албыг бийлүүлнэ гэдэгт би итгэж байна. Гэт энэ нөхөр миний хилж байгааг аль хэдих хүлээж авахч байна гэсэн шиг экзөөдөлсөн ширтэж хару. Эрэхэндээдсэ би их эзэн хааны найдварыг хязаач бийлүүлнэ. Сайн бай Тэгэхээр Богдын засгийн газраас манай консулын гараар дамжуулан Орос хэлний багш урьж ирүүлэхийг уламжилсан юм. Оох а мөндэд чин сургууль байгуулахын гээд хөл хөрсөг болоод байсан юм. Тэр хөзлөлтийг бид өөрийн улсад дамжуулсан боловч наанаас Орос ажилтны дундаас боловсралтай хүн байв л өг гэсэн. Тэгэхээр нь бид Орос хэлний хоронд их доктороор ажиллаж байсан Тамчиновыг Богдын хүрээний анхны сургуульд багшаар өглөө. Та тэр хүнийг таних уу? Эрхэм дээдсэ. Тэр чинь манай худалдааны талын хүн биш болохоор би танихгүй юм байна. Та танихгүй байж болно. Та зүутэ танилцах хэрэгтэй байна. Тэр бол багш, нас залуу уутар, сайн хэр доктор. Гэхдээ тэр жидгэр харш буруу үзэлтэ өөр өөр хэлбэл 25 ном уншдаг байж болох сэжиг гарсан. Анддоржийн дүү чинь хинсэн бөлээ. Эрхэм дээдсэ би мэднэ. Тэр чин миний монгол хэл ганд долгор хэл сурах авиаста гайхалтай аялгант би бүр гайхдаг. Би мармелад ба сансан эрхэм дээдсэ гана манад эдэн сарсуухта орсор авоо сан ярддаг болсон. Тэгэд бас гэтэл худалдааны төлөөлөгч түүний үгийг тасалж өчигдөр монголчууд Михаил Васильевич-ийг хурд тегер хүлэн авч та сонсож байл та богтын засгийн газрын тэрэгүн сайд Цринчмид таалам гадаад явдлын яамны тэрэгүн сайт ханддорж, цай нойн намнан сүрн нар танчиновыг хүлээж аваад уулдсан байна. Таний тэр их авиаста шавыг ханддорж, Орос хэлд улам сайн сургах гэж гэрэн багш авч хэдэн сар болгож. Одоо таны тэр шавьчин танчиновто хамт баг сургалд хичээл заах болсон. Тэхлэр та гандулгароо дамжуулан танчиновто танилцж, түүний бодол санааг мэд. Гэхдээ болгоомжтой хөтлөрэ мэдлээ ихэмтэйцээ би түүнийг орон гертө уурж санаа бодлон ярилцсан. Яаж ажиллах нь таны дур бидэнд баттай үнэн мэдээ чухал. Монголыг хоцрогдсон бүдүүлэг юуч мэдэхгүй гэж басамжилж ер болохгүй. Бид буруу үнэлж алдаа гаргаж байсан удаа би. Монголчуудын дотор эрдэн боловсралтаа үндэсний үзэл нэвт шингэсэн ноёд олон байгааг мартаж болохгүй. Төвэр сайхан агаартай Монгол орондоо Европын хувьсгалын өмнхи үнэрийг халдаж гэр болохгүй. Тэр танчин бол хувьсгалын үнэрийг биедээ шингээсэн байж мэднэ. Та түүнийг тагнах өрг хүлээл зөвшөөрхө. Хичээн зүтгий эрхэм дээдсэ. Ходлтааны төлөөлөгч босч халааснаасаа хитэн зос гаргаж Иван дөгөөд. Одоо явж байна. Долоо хоногийн даваа гаригийн өглөөбөр бүрэн өглөө ирж надтай уулзаж байгаа арс ходолт ачинь явх гиснэн эргэж ханд дорж мана улсад хамгийн элегтэй ноён мөн үү гэхэд ширвэ хар сахалт ядарсан маягтай үгээ сонжруулан манж ядтад яс махнасан дургүй монголын тусгар тогтнолын төлөө толгойгоо өхд бэлхэн байдаг үндэсний үзэлтэй ноён монголын хаанд засаг сөнвөл ханд дорж боож өвхнэ Богтэн санаа өөрөхтөө нийлөхгүй бол бажимдаж, ар хүуж, сэтгэлэн застдаг тариачин шиг замта ир. Гэвч ханддорж намнансрын 2 Монгол улсын тусгаар тогтнолын төлөө ихэм хийж байна. Богд гиแกн эднийхэн хичээл зүтгэлийг мэдэхгүй үнэлж үзэхгүй байгаа юм. Богд төрийн хэргийг мэдэхгүйгээс энэ хоёрын амийг дагаж байна. Нан наран Богд ёон ятгаж ханддорж намнансрын 2-оос хөндирүүлээд байна. Оотохгүй ханддорж намнансрын хоёрыг лам нар хавчих янзтай байна. Ханддорж байвал бидэнд ашигтай. Альста өөр Монголын хятад ар Монголыг манах авах байх. Тэр нууц гэрэг монголчууд мэдээг бай. би. Мэдхин хэрэг байхгүй. Харин чи бид хоёроос өөр хүн энэ гэрэг мэдэх учиргүй. Энэ нэгэн монгол хүнд нууцыг алдсан байвал та толгоогоорон төлнө. Гэв. Эрхэм дээдсэ Дээ яла гэж монголчуудад ам алдах билээ. Бурхны алдрыг барин танд тангргал. Та чинь шудрах хүн. Бид таны энэ зам дэх туртай. Та бол найдвартай. Тэм учраас би танд их итгэл хүлээл гэж байгаа бизтэй? Та суу. Иван эргэж ирээд зөөлэн сандалд суулаа. Даалам цэринчимэд бадамдорж шанзуу хоёр богдын мэрэгэн зөвлөгч болджээ. Яг хоёр монгол улсыг Америк, Япон, Хятад ямар ч орнд худалдахад бэлэн байна. Та бол орсын худалдаачин нэрте боловч таг нь ул. Та бит хоёр мэрэгжилник. Бид Монголын баялагийг яасан ч бусдад алдаж болохгүй. Богод хидийгэр эрдэм номгийн болхиг нэгэн боловч ард олондоо амьд бурхан химиэн шүтгэцсэн. Дэм учраас бид богдын гараар хортмогоо адгуулж Монгол хүнийг Япоон хийгээд Америк ха д дургүй болгох нь хамгийн чухал. Та бид энэ үед зүгээр сууж болохгүй. Оросын худалдааг улам сан нэвтрүүлэх хэрэгтэй байна. Та над дорч манахас богдын цэргэд зэйлэр моо зевсэх худалдааж авсан. Одоо бас зэйл гойхар явах гэж байна. Өөрсдөө зэйл авч бидний гарт орно гэдэг сайн гээд худалдааны төлөөлөгч хурууга ширээн дээр тогш. Тэнгэсний алчуур гарган амаар чиж шарын талынхан шашин шүтлэг таарахгүйгээд манаахаас зайлах санаатай. Тэмээ туйлаад тэнгэрт гарахгүй ямаа туйлаад янга эвдэхгүй гэж Монгол ардын зөөрөгв. Эднийх дээд дод хоёр хуралта. Дээд хуралт нь мяндык тушаалтнууд ордог боловч ханддорж амнэнсрын хоёроос бусдын борив тэний зү нүдэнэгээгүй голөгнүүд. Доод хуралт нь гемтэй улсууд олон бий. Ветр дод хорлын ханта танчи новыг сүлбэлдэх мэй гэж сэжиглээд байна гэлээ. Эргэмдээд таны хэлдэг тэмн зөв байна. Тэр дод хоролд үндэсний үзлтэн ноид манашав ганаа шиг баячууд байга байгаа байх гэж эванх хэлв. Таны одоогийн хэлж байгаа зөв байна. Иван танд ажлын их амжилт хүсье. Гэт гар иг нاتھхад худалдаачин сахлан буулцуулан инэж Анан дөлгөөтэй цагаан хааны хөрөвт залбираад одов. Тэр бэр сэтгэл хангалуун буцаж явах та. Заар зээлгэж ганаг гэртеэн уурж ирэв лээ. Хэнийг явуулах вэ? Эхнэрийг нь явуулж хавл ганаг олоод ирнэ. Эзэн хааны хан төлөө эхнэрэ өгөөс болгох нь юу ч биш. Мэнэ энэ бодлыг Наташа мэдвэл яаг гжиг ин тайлаа. Атад явдлын амны харьяа байгуулгдсан анхны багсруулын төлхмэд Буян Бадрах анхнаасаа эхлээд тань чиновт тун таагүй байлаа. Буян Бадрах гүн цолтой бөгөөд нас залуу. Тэрээр монгол бичиг мэдэх хагаад ацгшуд гаргаж ирээд угалзруулан ой сайхан бичнэ. Дүрлиэсн том нүдэ мого мэд завчлаггүй хараад өөрийнхөө битсэн зүйлийг аялгуулн уншв мана гунц бичнэ гэж барлах юм а гэж хэн нэгэн хүм магтахыг сонсвол хамраа сартлзуулан мошилтсан инээдэг билээ танченко сургуулийн төшмөл гүм баян бадрахтаа уулзаад өөрийг нь магтхын оронд ган тулгырын авясыг гайхав тэрэн сургууль ирхэлсэн төшмөл битүүхэнд гоморхож байла орс багш ихлээд өөрийг нь магтсан бол хамгийн ажил зөв замаар орох вэ танченко боён бадрахыг дотороо голсон авч Гадна маш их хүндэснэн гүний сэтгэлийг баг боловч зацсан аж. Ган дулгар орс багш хоёрыг орсоор ярихыг сонсоод гүн буян батрахын дург нь хурц болдгсон бол, бол энэ шинтгэр залуугийн толгойг нь хулгай хийж авах юмสน. Би ингэж орсоор яардаг бол мөн хол харайндаа гэж санддаг байв. Бас тэр орз багш хөөгдүүдийг задахгүй бурхны номыг заах нь битгий хэл мэдхгүй. Энэ бүхэн гүн төсөмтийн санаанд нээцсэнгүй. Ганд долгар Орос ном уншаад өөр юуч хийхгүй нь Боян Батрахын сэтгэлд мөн таарсангүй. Боян Бадрах хандд орчд их сайн. Анхандд орж Боян Батрахын бичгийг хараад сайхан бичгтээ ир юм гэж хэлээд дараа нь бичээч болгож улмаар сургууль эрхэлсэн төсөмдөр тохоон томсно энэ болоо. Гэтэл ганд долгарыг ханд вангийн ойрын хүн гэж огт ботсонгүй. Намрын алхар дулахан өдөр уулын дээвэр хөх тэнгэр мэлтийгээд хүрээнд амгалан тайван байлаа. Холдолтой чи Иван дотор цанцаан солигцоор ганаг эрэхэд бид хойч ин янзаран хүлэн авна. Чи шинээр яаж хүлээж авах гис юм? Юм хэлэхэд юу хэлж байгаанын нэв? Ваня чиний хэлж байгааг би ойлгохгүй байна гэж ихнэр нь хэлв. Би зүгээр ярьж байна. Гана ганцаараа эрэхгүй хамт байгшладаг орыстогоо ирэх гэж байгааг чи мэдж байгаа биз? Тэгэд яах гэж тань чи номтой танилцсан л биз? Өөр яахволж вэ? Ваня, чи ойр доо биш болч. Би чиний хийх гэж байгаа хэргийг нүдний чинь харцаар мэднэ. Понгор мин. Чи юун дааврах вүлээ? Монголд ирсээр бидний алд заа шиг хичлээр биш сараар улам нэмэгдэж байна. Чи бид хоёр худалдаа намайг ажиллаар Монголд ирэвэдтэй. Тэгэд юу гэж? Чи харь то консол руу дандаа очихдаг болоё ю? Очихгүй яах вэ? Бидний Орсын конслин газар захирддаг. Чи яах гэж ганааг тэр Орс багштай хамт урьж байгаа юм. Тэр Орс багшийг яах гэж байгаа юм? Зүгээр танилцахгүй юу? Тйм байдаг вэ? Харна даа харна. Харж байхгүй юу? Бид орныудгаас алсхол яв Орсууд. Харин орн төрөд бив винэ танихгүй байж болохгүй. Багш хүмтэй танилцаж ярилцах сайхан. Ваня, таньч нөмчн эхнэр хөөгттэй юу? Хонгор минь, чамд хэлэх нь байтга. Би өөрөө мэдхгүй байна. Эхнэр хөөгттэй бол яах вэ? Зарц бүсгүүчүүдээс нэгийг нь өгч болно. Болхол арга байна. Ямар арга яриад өнө? Зүгээр орс орстогоо суугаалвэц. Чэ зарц нарыг зочин хүлээж авхад сайн бэлтгэж хэлээрэй. Би дэлгүүрээр орж үзэе дэри. гэд гарч хот. Гандолгар Танчиннов хоёрыг очиход Иван дэлгүүрээс дөнгөж гарч явла. Наташа эхлээд гандолгартай гар берч дараа нь Танчинновтой танилцсов. Тэ Чингтэл Иван ирж зочдын өрөөнд орцгооло. Эрхэм нөхөд мен суутгаа. Монгол газар ирсэн орсууд бив бэй бийнэ сайн мэдэж байх учиртаа. Тйм учраас эрхэм багш таныг гэртеэн урьсый. Өчигхэн ходлтаач миний урилгыг хүлээн авч манайд ирсэн эрхэм багш Михаил Васильевич танд баяр хүргэе. Монгол бол харин хүнд өгөөчтэй хосгүй сайхан оров. Та үүнийг надаар хилэвэлтгүй мэдж байгаа байх гэж Иван ярахан ихлэв. Эрхэм ходлтаач танд баярлалаа. Би бол угаас багш хүн. Багшийн ажлаас хүн ирээд байтал Монголын анхны багс сургал багшлах болж Монгол улс туураг тусгаарлаад анхныхан сургуулийг байгуулсанд би чин сэтгэлээсээ баярлж байна. Монголын хүүхдүүд эрдэм ном сурах чадвар бэ, багш болсныхон хэргийг бүтэхэн тэргэж бодож байна. Монголд ганц нэг авиаста хүмүүс би. Жишээ нь миний шев ганд долгор эн сууж байна. Манад 3 сар суугаад орсор ярьдаг болсон. Дараа нь мана пүүсийн бичээчийг гэр багш аравсан одо тэр бичээш манд суугаад ившиж концлын газар ажиллаж байна мөн сайхан хэрэг шүү гэж иван хэлв монголчууд ухаантай улс би ямарч улс үндэстэнд хайртай гэж таньчин өгөөлөхд иван шар сахлаан шувтарч бодол болон суу зарцнаар хоолон дарих дарс авчир ширээнэн урж наташа тэдний яранд оролцож манай нөхөр зөвхөн хөдөлдааны ажил эрхэлдэг болохоор улс төрийн хэрэг явдлаас хөндий байдэг бит тэрн зөв гэж боддог гээлээ. Худалдааны ажилчин төрийн бодлогоос хөндөй байж болдгоо гэж багш нээлээ. Уучлаарай, эрхэм нөхөр Михаил Васильевич. Та худалдааны аjzлаас хөндөй хүн бололтой. Худалдаа бол ард утүмнийг улам өртүүлж байдаг юм. Худалдаанд засаг төр, шашин шүдлэг хамаагүй. Монголчуудад ямар бараа тавар хэрэгтэй байнев гэдгийг бид сонирхно. Түүнээс биш. Багд төрвэрж байgnu эсвэл ханддорж төр бархнуу гэдгийг бид сонирхдгэ. Харин худалдаачд дайм болоосоо гэж хизээч хүсэхгүй. Тэгвэл та бидний зорилго ойролцоо юм. Би Монголд хөвлөлийн хороо байгуулах ажилд гар би оролцохоор ирсэн. Миний хийсэн хэрэг цаасан дээр үлдэнэ. Монголын хойч үеихин бидний дизайныг цагт сананд дурсан гэхэд эвэ тасхарах костюмныха ингерт наалтсан хялахсыг чимтэн авч үлээгээд загалмай тэмдэгэн заасж та ирээдүутэ итэгдэх хүн юм гэд гинэ дэлтв зарц усгүй мариуся болр хундгануудад арих дүүргэж тэдний яриа тасд тудалтаачэн босж за эрхэм сайн өхтө монгол оронд аз жаргалтай сайн сайхан амьдрахын төлөө энэ хундгийг өргөв гэлэ дараа дараагаар дөрвөн хундга арих уугаад Танчин навийн хүзүү улааж, ногоон дав замцныхаа хоолонд довчийг тайлж хөллсөн арчив. Загасны шүл ууж, дарсн ногоо идэж цадсан танчин нь сандал налан суугаад улаан зэрт булсан Иваник гарч байлаа. Хүн төднөхөр мэн доортаа захта манад ирж бай. Сэтгэлийнхэн үгий харамгүй ярьж бай. Мана пөөсэнд юм бүхэн бэ. Залуухан зарц хөөхн ч байгаа гэхэд Наташа торгон замцныхаа захаар оролдож Ваня, Ваня ва гэхэд Иван инеж. Би энд сууж байна гэлээ. Дахин болор хундах жингэнэж орсод хөөрөлдөв. Танченув Иван хоёр нэлээд сохтож ган дулгар гадаа гарчээ. Наташа хойноос нь гарч ирээд бүдний давжан дээр зогсоод баахан ярилцла. Танченув орсартын дууд уулмар болсноо чи мэдэгүү болов. Чи өөрийнхөө сууж байсан өрөөнд орж өцгөө гэж Наташа асуув. Тэгээ, сош живэсэн өрөө маань санаанаас гардгүй юм гэхэд, ходлолт ачин ихнэр нүдэ тэм болгоно. Чи манай ахыг мартаагүй ч сайн байна гээлээ. Тэр хоёр ган дулгарийн сууж байсан өрөөнд орж, цанхаар харж удатал зогсов. Тэргэтэл шаазан хагарч хоёр хүн хэрэлдэв. Наташа ган дулгар хоёр зочдын өрөө рүү хортлонгүй лээ. Гүйж авахдаа Наташагийн хоёр мээм эн таваагад харванцлын ар талын гөлчийн харагдана. Ган дулгар амаа жаахан ангайгаад худалдаачны их нарыг хөөж байна уу та да гэмээр. Намар цаг. Ядууд зуд хүмүүс амгархаа цаорхаа хופт цаан өхөж шар хэсгийг туурга дэлгэн өхөхгүй. Хөдөө нутгийн баяч чуул тарган малаа хүрээн давчирч худалдаа нараа хийч олз олдог цаг. Шар наран эсн нэгэн нэг өдөр цагаан хант орсын консулын худалдааны төлөөлөгч гээдэх хар сахалтай иваныг хүлээд суула. Нарийн бичгийн дараг бандгар тарган хүүхэн хоёр бичиг барьж ирсний нэг нь хятадд цуугаа орсын элчингийн газар дэглэх цахилга нөгөөх нь гадаад яамнда явуулах бичиг байла. Консулын төлөөлөгч цэвэрхэн ягаан уруулаа өмөлзүүлэн бичгийг унших нь царайлаг эмгхтэй хүн шиг аж. Гарынхаа үсгийг татлан зураад тарган хүүхэн рүү ихцлийн ширтэж төргөн явуулаа гэв. Мэдлээ ирэхмдээсээ гэвч мөн хүүхнээ өгүүлээд цэргэн өршөлт том том алхан гарч왔лаа. Павлов босож нуругаараа цанхны давтсан наалн хоёр гараа ээлгэн дэн зүрүүлэн зогсов. Харкосчөмний дотор цагаан цамц өмсөж тасхар зангаа зөөснө энэд зогсон байлаа. Худалдаачин Иван өрөөнд орж ирээд эрхэм дээдсэн амрыг өг[] гээлээ. Сайн байна уу худалдаачин минь? Су сон мэдээ ихтэй ирвү. Эрхэм дээдсэ Өчигдөр орой би багшчдыг гэрте өрсөн. Тэгэд юу болов? Тэр зөлег надтай хамт ари хууж бүр мал болтол согтсон. Тэгэд яагав? Тэр зөлег согттоод манай хүнд нар Наташаг сайхан цанта ухаалаг орс хүүхэн байна гэж байхгүй. Тэгсэн атла намаг болохоор гэрд гэж дөрмжилсэн. Гэхдээ Павлов илгэнтэ гараа зүрүүлсэн хിവэрэ хөлөө сольбен зогсож. Та дүүнтэй ам зөрсөн үү гэлээ эрхэм дээдсэ хэрэлдэггүй эхлээд маргалцсан ойлгомжтой цааш нь ярь бид хоёр эхлээд гудалдаа 8 болон монголчуудын амьдралыг ярьсан миний эхнэр Наташа ганатай хамтсаа элхинд гарсан би эхнэртээ тийм даалгавар өгсөн юм л та гэхдээ төлөөлөгч инээж та хоёр юунаас маргалцсан бэлэ гэд сонирхов эрхэм дээдсэ би бодохдо бодохвэшэ баримтар ярь урс өгөр эрхэм дэйдсэн. Монгол удахгүй соних болоод байхад сургууль соёл байгуулж ямар өгсөн хатснаа хийх нь вэ гэж би эхэлсэн. Та намайг сансан бодсноо тэрэнд хамаагүй буур гисэн шүү дээ. Танчинов ихлэд царайн менчигэд сууж байла. Би цааш нь яриадл байла. Тэр зөлег бүр дээрэмчин шиг архинаас өөрөө хийж уулаа. Хундан улаан царайлт суусна. Чи юм уу ховолц Монгол дэрж Арс агаа их ард түмний нэрийг хөөдөж байна гэд намайг заамдчавла. Гар нь багшиг хатуу юм бэ лээ. Лав төмөрчин байсан биз. Тэгээд надтай зуурлдаж байгаад миний цоошин цанцыг хөө татсан. Мана ихнэр гана хоёр гарч ирээд биднийг салгасан. Гээд толгой сэгсэрж эв нэхэн сахлыг шувтрлаа. Цааш нь йэр. Мана ихнэр Ваня гээд намайг загнала. Чи муу эдэмхийн нохой сайнаа үзгхгүй дэ гэж би хэлсэн. Тэгтэл нөгөө золик учиргүй инээж. Чи бид хоёрын хин нь мууган үзэж монголчуудын гарт өргөдөх болд. Эд чин давхиж ирээд юу ч хэлэлгүй алчхаад явчихна гээлээ. Тэгээд яасан? Дараан тэр надаас уучлалт гуйж хундг тулахсан. Гандулгар сүйхэнт суухда багша баяртаа бидний энэ маргааныг цааш нь ярих хэрэггүй гээд гарт минь хүүх тим адгууллаа. Гэртээ орж ирээд үзвэл алтан зоос байдаг байга. Константин төлөөлөгч Ширээний хаан ард сууж эрхэм худалдаачин та тэр цанца тун их үнтэй зарж өннийг хэлхэд та том муу ажиллаж байна Азийнхны зан чанарыг мэдэхтэй мархуун юм даа та эд чинь харахад номхон томоотой мөр тө цаана гориг өвс хүнд багтавал өннөө ярихгүй гэж бодорой манайхан маргаж уулраан олд Азийнхан ажиж уулрыг нь олд Ята дифан зэрэг орond тань шиг манай худалдаачд ажилддаг. Тэд бол сайн мэдээ, олныг олсон гин. Та уураа гаргахын оронд ухаанаа шавхаж үзээрэй. Одоо нэг хэсэгтэр Михаил Васильевичийг оролдож хулжах хэрэггүй. Таны шив ганд долгорчин үнэн мөнгө битэнт хэлэхгүй. Харин Танченовын юу ярьж байгааг ихнэрээрэн судлуулж болох юм. Танченов та бид хоёрт яаж үнэн хэлэхгүй Наташа та уулзбол заавал үнэнэ хэлнэ. Та өөрөө сайн бодж үзэлдэ. гэхэд Иван уурлаж эрхэм дээдс та надаар тоглож байна уу гэв. Тэнт та тоглох цаавал хэрв та эзэн хааныхан төлөө амиа зориулнаа гэж боддаг бол эхнэрээ тагнуул болгох юу ч биш гэлээ. Тэгвэл өөр хэрэг тагнуул хийлгэж болно. Эрхэм дээдсээ энэ багшийг шууд Сибэрт цөлбөлт таар тэгэж болохгүй юм урмын танцинов ямар үзлттэй бэ гэдгийг нь мэдэгдэйгүй байна. Монгол хэнтэй нөхрлөж юу хийх нвэ гэдгийг нарийн мэдэх хэрэгтэй. Ганц танцинов биш. Заанын хувьсгалт үзлттэй орсууд энд нуугдж байна. Танциновор дуран хийж тэднийг дурандах хэрэгтэй. За та миний хэлснийг ойлгоо? Эргэн дээтсэ ойлголоо. Тэгвэл би чамд юу хэлэх вэ лээ? Яв даа хойшид болгоомжтой ажиллаж байгаарэ гээв. Худалдаачин хуучин зангаараа өөдөнд эргэж зогсоод хананд өлгөөтэй бурханд загал майлан мөргөө. 36 дугаар хэсэг төгсөө.